За, hello guys, өнөөдөр бид удахгүй шинээр гарах Московийн коллектороор тоглож үзэх болно. Ямар ч нэг инжектор дээр байсан. Тэгээд Before the eye of chaos, nightmares become reality. Московийн коллектор гэж байсан. Энэ зүг инжектор байгаа. Тэгээ одоо бол гараагүй байгаа. За, тэгээд эффект нь Fear blooms in the fertile soil of fractured minds. Одоо S нэхгүй болохгүй. Цохилтын Transfuse! За, одоо нэгдүгээр skill. Let your fears Нэгдүгээр fester. Skill нь дажгүй юм шиг байна. CD байх. Тэгээ нэгдүгээр skill нь өөр нэг Московийн R skill гэж байна. Your reality will be unmade. Хоёрдугаар skill. Энэ яг нөгөө нэг Альфагийн Legend-ийн skin өнгөтэй I'll relish your pain. Тэр нөгөө нэг 10 хэдэн нөгөө Surging chaos. Харан Surging chaos. Тийм. Surging chaos. Хоёрдугаар Revel in the chaos. Одоо бэлтийг татцгаая. Pellet of chaos. Chaos is the only true constant, absolute, За, одоо ингэж inescapable. Drown in despair. Бас дажгүй байна. When the За, first нэг иймэрхүү nightmare skin took байна. Удахгүй гарах байхгүй тийм тийм болохоор инжекттэй байна. За, тэгээд энэ удаа нэг иймэрхүү юу skin биш явж байгаа юм. Тэгээд нэг иймэрхүү Look at those creatures. удахгүй гарах, энэ удахгүй гарах бичлэгүүдийг тестэлсэн бичлэг part 1 байлаа. За, тэгээд bye guys.